Сайн бацхан хүүхдүүдээ өнөөдрийн хичээлийн сэдэв тойрон үрд болох. За бүгдээрээ тойрон үрд болдог төмөйг гаргаж аваад уг төмөйг ашиглаж бодлого бодсох нь бидний өнөөдрийн хичээлийн зорилго болж байна. За бүгдээрээ хичээл эхлэхээс өмнө өмнөх ангид үтсэн тойрогтой холбоотой мэдлийг эргэн санацгаая. Хавтад орших дурын нэгэн цагаас ижилцээд орших хавтан цэгэн олонлогийг тойрог гэж нэрлэдэг. Энд тойргийн төвөөс тойрог дөрөшөх цэг хүртлэгцээг тойргийн радиус гэж нэрлэнэ. Харин тойргийн төвийг дайрсан тойрог дөрөшөх дурын хоёр цэгийг олсон хэрчмийг тойргийн диаметр гэж нэрлэдэг. Тэгвэл тойргийн диаметр нь хоёр радиус хэмжээтэй тэнцвэр байдаг гэдэг бид нар мэднэ. За мөн тойрог дөрөшөх дурын хоёр цэгийг олсон хэрчмийг хөвч гэж нэрлэдэг. За өнөөдрийнхэн хичээл рүү орцгаая. Самар зурагдсан өнгө тойргийг бүгдээрээ ууя байна гэж үзье. Тэгвэл уяг нэг үзүүрээс нь тайлаад уг уяга дэлгэвч гээ. Тэгвэл энд үүсэх шулууны уртыг болохыг тойргийн урт болох гэж нэрлэж байна гэсэн. За тэгвэл тойргийн уртыг бүгдээрээ эйлсгэр тэмдэглэж өг. За дурын тойргийн хувьд тойргийн уртыг диаметрт хуваахад P буюу ойролцоогоор 314 гэсэн тогтмолтой онгоц олддог. Тэгвэл энэ P-г тойрог болон дугуйтай холбоотой бүх зүйлд ашигладаг гэсэн. За бүгдээрээ P тэнцүү L-ийг хуваах нь диаметр гэсэн уг томьёоноос тойргийн хортыг гаргаад авч. За тойргийн хортыг диаметрт хувааж байгаа учраас хуваагдаж өгсөн диаметрийг тэнцвэр нь өөрөөр гаргаад үржүүлдэг чинь. Тэгвэл тойргийн урт тэнцүү P үрчг нь диаметр буюу тойргийн уртын томьёо гаргаад ирж байна гэсэн. За энэ хийгдсэн үйлсийг ойлгох тохиолдолд ойлгох бол биед хэлбэр хаан тавьж шиг тайлбарлаж өгье. За бүгдээрээ тойргийн уртын оронд 8-ыг орлуулъя. А диаметрийн оронд 4-ыг орлуулъя. Бүгдээрээ төвтөртэй бичээрэй. За тэгвэл 8-ыг 4-т боглоор мэдээж P гэдэг бол 2 байна гэсэн. За эндээс бидний олж байгаа зүйл 8 учраас 8-ыг гаргаж ирэхэд бол мэдээж 2-ыг 4-өөр үржүүлэх хэрэгтэй болчих юм гэсэн. Тэгвэл диаметрийг P-гээр үржүүлээд нөгөө тойргийн урт нь гараад ирж байна гэсэн. За ингээд тойргийн уртын томыг гараад авчлаа. За энд диаметрийн оронд дахиад энэ зүйлийг оруулж болно. Диаметр гэдэг өөрөө хоёр радиус хэмжээтэй тэнцвэр гэдэг бид мэдэж байгаа. Тэгвэл диаметрийн оронд бүгдээрээ хоёр радиусыг оруулж. Тэгвэл хоёр радиусыг P-гээр үржүүлэх юм бол тойргийн урт бас олдож болдог байх нэ гэсэн. За ингээд бүгдээрээ тойргийн урт болдог томьёодыг гаргаад авчлаа. За одоо тойргийн урт болох томьёог ашиглаад бүгдээрээ бодлого бодож үзье. За жишээ нь радиус нь 3 см гэж өгөгдсөн бай. Энд тойргийн уртыг олох хэрэгтэй байна. За уг бодлогыг бүгдээрээ бодъё. За энэ бодлол нь хэлээ. Тойргийн урт болдог томьёо гаргачи. P тэнцүү P үрчих нь 2 ав. За энд уг хоёр томьёоны алиг нь ашигласан болно. Ялаа байхгүй яг л ижилхэн байна. За тэгвэл радиусын хамаар нь 3 см уртыг орлууллаа. Ингээд P үрчих нь 2, үрчих нь 3 см тэнцүү 6 см P буюу тойргийн уртаа олчлоо гэсэн. За тэгвэл бүгдээрээ гэрчтэй сурах бичгийн 100 төшнөлт ургуудсны номер 42-45 даалгавруудыг гэрчтэй гэж гүйцэтгээрэй.